Сайн байцгаана уу? Та бүхэн манай гэрт тавтай морил хоом төр хэллээ. За ингээд яваад. Одоо бид нарт хоёр сонголт байна. Зочны өрөөрөө юу? Дээшээ юу? За мэдээж зочны өрөөрөө. За хамтдаа манай зочны өрөөгөр зочлие. Зочид ирээд яах вэ? За манай энэ зочны өрөөний цохион байгуулалт болохоор судал ихтэй яагд гэвэл өрүүлж олон зочид ирдэг, олуулаа ирдэг ирэх хэрэгтэй. Нэг гоё үг гэдэг манай нөхрөө чи завгүй. Тэгэд завтаа болохоор зочид өрчих юм. Тэгээ өөр их дуртай тэрэндээ. Бүсгүйчүүдтэй зориулаад энэ хэсгийг гэрээ эцэгтэй нарт яагд гэвэл бид нар тайрц суугаад шивнэж ярих дуртай. Тийм болохоор их тийм ойрхон дулаахан орчин үүсгээд хоорондоо ярина. Тэгсэн би тийм хол идсэн чинь тэгж дурсан. Би гэрээ юм тогтоо байхын тулд би тийм бас сольсон гэл ингээл ярьдаг. А тэгтээ бидний ярих сэдв бол дандаа миний шин төслүүд байдаг. Миний шин төслүүдээ амжилттай байгаа нь миний найз нөхдөдтэй бас шууд холбоотой байдаг. Нөхрүүдийн хэсэг хаана вэ гэвэл нөхрүүд бол ихэвчлэн аягүй тийм дэше гидит суудаг, хоошоогоо гидит суудаг, их тухтай, их удаан ярьдаг. Нэг сэдвийг бол эхнээс нь дуустал ярьдаг. А бид нар бол сэдвийг ингээд нэг хурдан яриад хаяд өөрөөр сэдвүүд яс сэлж явчихдаг. А тэгэхэд ирчүүд бол энэчээ суугаад их том орон зайд хоошоо наалт суугаад ярьдаг. Эсвэл телевиз үзээ суучдаг. Энэ хэсэгт би бодож байгаа. Миний уран бүтээлч найзууд ирнэ. Уран бүтээлч найзууд ирж энэ хэсгийг бол эзэгнэнхэн төрнө гэж бодож байгаа. За манай зочны өрөө яг юм байна. А мэдээж гэр бүлэрээ эрт тарж ирсэн үед хажууд хоол идчихэд эндээ орж ирээд бас тухалдсуух байх. Тэгэд хоёр цанхтай цанхны хойлоо ингээд шалнасаа таац хүртлийн өндөр болохоор гоё нарны гэрэл бүтэн орон урдаасаа ч орон хойноосаа ч орон нар шингэхэд нар мантахад аль алинд нарны гэрэл тосно. За тэгээд энд бид нар дуулж хөгжмөдгөд мэдээж хөршүүдтэй саад болохгүй. Яагад гэвэл хоёр байрны хоорондох цай нэлээн хол өөрийн орчин бол нэлээн томтай. Тийм болохоор хин нэгэнд цаад болохгүйгээр гэртээ гоё аз жаргалтайгаар дуулж урдаж болох нэ. Том өрөөний хувьд л бас манай цацхаалагч маань өөрөө хэдийгээрээ одоо их одоо завгүй амьдардаг ч гэсэн хотын энэ завгүйхийн маягийг энэ одоо байгальд амьдарч байгаа тухтай энэ орчиндөө бас уйлдуулад маш их зочд урддаг. Тэр онцлогтон тааруулаад одоо суух хэсгүүдийг хоёр хэсэг бүр тэр гурван хэсэг ч юм шиг байхаар тэгж одоо өрөөг нь хоёр хувааж шийдсэн байгаа. За тэгвэл энэ галтгааны өрөө бас хоёр хэсэгтэй. За энэ төрлийн хэсэг бол ер нь миний хэсэг дээ. Энэ хэсэгт би ер нь насан туршдаа иргэнэ гэж бодож байгаа. Тэгээд мэдээж би дуртай юм саарл өнгөний сонголтыг судаа мэн одоо хийж өгсөн байгаа. Найз хүүхнүүд ирэхэд одоо баян гочих хэсэг байх болно. Энд одоо төрөл бүрийн байныг хийж хадгална. Мэдээж энэ тег жоохон өндөр байх хэвээр хоол хийхэд ядрахгүйгээр доош хит тонгоохгүйгээр тегэн дээр хоол хийн, хоол бэлтэн. Картаого ерөнхийдөө маш модерн тэгснэ классик мөн бүр одоо нэг англиас гаралтай шинасри буюу хятад тийм европ стилтэй холж ингэж юм фьюжн маягийн интерьер гаргасан байгаа. Дөрвөн цонхтой. Тэгэд миний мөрөөдлийн бас галтгаа байгаа. Ягаад гэвэл хоолоо хийж байхдаа цонхороо харчихна. Зэ энэ хэсэг бол мэдээж манай зочдын дорын хоол, өдрийн хоол зоглох хэсэг. Энэ галтгаанаасоо шууд террас руугаа гарчихна. Зундаа бол энэ террасыг бол байн ашиглана. Ер нь бол хоолыг баг энэ террасан дээр идэх байхаа. Энэ террасыг мэдгүй зун яаж ашиглахыг би бол үнэхээр таашгүй. Энд гадаа гоё клип үзнэ гэж бодож байгаа. Гадаа йогаа хийнэ гэж бодож байгаа. Хоол нөрөөний хувьд бол хамгийн одоо гол анхаарал татах одоо focal point болох хэсэг маань энэ шинвасри буюу хятад стиллийн европ стил хоёрыг хослуулсан юм обо торгоо обо байгаа. Захиалгаар бид нар хийлгэсэн. Тэгээд мөн энэ шинвасри энэ вар одоо хажууд нь болохоор юм классик юм тол зэргийг одоо ингэж хослуулж хийж өгснөх онцгой
энэ өрөөг их гоё чимж өгж байгаа. Аа тэгээд хоолны ширээний хувьд бол бас их олон зочид хүлээж авах зориул хот одоо цагцоор юм урт ширээг одоо бас энэ юуныхаа өрөөнийхөө төлөвтөнд тааруулж юм урт ширээг сонгосон байгаа. Ишгээ гараж руу гарна. А шууд гаражнд машинд тавиад энэ ч нэсэж тоолоо. Хүнсээ цоглуулсан хүнсээ зөөчгөн. Бидний хувьд гэрээ эцэгтэй нарын хувьд одоо хамгийн хүнд юм өрөх бол мэдээж хүнс өдэг, хүнсээ цоглуулах. Тэгэхээр энэ айгүй амар нөхрөө толзаа авахгүй нь шүү дээ. Түн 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 гэл оруулаад тавьчихна. А тэгээ энэ ч юм манай угаалгын өрөө байгаа. Угаалгын хэсэг бас энд байгаа. Энд болохоор бяцхан агуулах байгаа. Энд бидний тэгэл шинэ жилийн гацуурнаас эхлээл бидний бас зарим хэрэгцээний ус за тэгээд аяллийн зарим нэгэн шокнууд тэгээд ийшээ орох нь зөндөө байгаа аа. Ингээд бүгдээрээ энд манай зочны унтлагын өрөө байна. Зочны унтлагын өрөө за гадаадаас ирсэн, орон нутгаас ирсэн зочид маань мөн хэтэрхий оролцсон үед энд тоногд байна. Мөн энд бас гэрт байнга барилдаг гэрээ эцэгтэй туслагч бас энд байж болно. Ийм шийдэлтэй. Одоохондоо бол манай цочид энд байх болно гэж бодож байна. Одоо бүгдээрээ бачиргал гэдэг айлын хоёр давхар руу цочлох гэж байна. За энэ хэсгийг та бүхэн харж байна. Энэ гоё эрвээхэнүүд. Энэ эрвээхэнүүд болохоор хүүхдүүд болгон багада охтууд болгон багада эрвээхэ хөөж гүүх дуртай байдаг тийм ээ. Би ч гэсэн тэдний адил ингээл эрвээхэ таарлах юм бол бабочка үрэн дээрээ буугаарай гэл ингээл гүйдэг байсан. Тэгээ хүүхдүүний залуу нас, бага нас гэдэг хамгийн дурсамжтай үе гэдэг. Тийм болохоор энд ингээ багийнхаа дурсамж шиг багийнхаа дурсамжийг би болгоод өөрийнхөө ингээд хөөх туртаа эрвэхэнүүдийг гэртэ байрлуулсан баг. Гоё яваад. Надад юм ямар нэг юм гоё чами юм хэрэгтэй байсан энд. Тэгээд эрвэхэнүүд тэднийг оруулсан. За бүгд тэрэ хоёр тохрыг хэсэгт орж ирлээ. Энд бол бас манай гэр бүлийнхний хамгийн дуртай хэсэг. Энд болохоор би зөвхөн сандлын цуглуулгынхаа зүгээр төлөөлөл болгоод хэсгийн цэвэрхэн сандлуудыг тавьсан байгаа. Сандлын цуглуулга одоо өөр нөгөө өрөөнд тавигдах болно. Яг одоо дэлхийн ийм алдартай дизайнеруудын хийсэн. Энэ бол одоо бөмбөг гэдэг загвар. Бөрөнхий. Ийшээ ороо шигдээсэн сонгууд ингээд оршносоо тасардаг. Пүн гэд гой амардаг. Тэгээд тэр сандлуудын дандаа жижиг хувилбарууд нь байгаа. Одоо 1970 оны загварын сандлаас өсвөлээд энэ цаг үеийн сандл загварын сандл хүртэл байгаа. За одоо бүгдээрээ битэрийн унтлагын өрөө рүү оръё. Энийг хааж аваад дараа үзүүлнэ. За ишээ. За хоёр давхар үед бол манай нэг ялгарх онцлог бол гарангууд ингээд өрөө өрөөндөө айлууд орох биш бас дундын ингээд гэр бүлийн орон зайг илүүтэй гаргаж өгснөр их онцлог байгаа. Ийм урт тэм дисплей вол хийгээд тэндээ тэр тавиурыг бол яг хүний харааны түвшинд яг гараараа бариад ойрхоноос ингээд харах зориулалтаа тийм гоё тойлтой хослуулаад тэр тавиурыг гэрээхэн эзний онцлог тохируулж ингээд шийдэж өгсөн байгаа. За аавчэрийн унтлагын өрөө. Энэ өрөөнд орж ирэхээр ялтчгүй гоё тайвширлыг мэдэрдэг. Өдөржөөс дүн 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 гэж явж явж аваад энэ өрөөнд орж ирэхээр гэрте орж ирэхдээ сол мэл өдөр өдөр өдөр. За тэгэл энэ өрөөндөө орж ирэл гоё тайвширдаг. Энэ өрөөний хамгийн гоё шийдэл юу гэж? Энэ орны байрлал. Энэ гоё том цонхтой. Тэгээ гадаа бас тагттай. Тэгээд энэ ч талаага тавиад өглөөс ирэхэд энд гоё нарны мантхыг харна. Шүн унтахад гоё оддыг харна. Гоё романтик байж чадна. За, унтлагын өрөө юм байна. Тэнгүүтлээ бас нэг гоё шийдэл байгаа унтлагын өрөөний. Унтлагын өрөө зөндөө гоё шийдэл байгаа юм байна. Хоёр дахь гоё шийдэл нь буудан байна. За, энэ буудан дээр бол битэрийн манай гэр бүлийн хүн битэрийн хамгийн их хойлохна байж цагийг өнгөрөөдөг хэсэг бол унтлагын өрөө. Тэгээ битэр заримдаа орой 10 11 гээд унтлагын өрөөндө орж ирсэн ч гэсэн битэр хоёр хүртэл унтахгүй байж байдаг. Эмэгтэй продюсер байна гэдэг зүгээр одоо ингээд бодход надад амар хүнд санагдчих байгаа. Тэг би тэрнийгээ би яаж давж туулсан юм бэ? Сайн ингээд хоёр кино те нэг нь түүхэн кино, нэг нь холын анги эмч нарын кино
гэд ингээд хоёр уран бүтээл рүү зэрэг ороод бага хоёр хуваагаад ингээд явна гэдэг бас заримдаа үнэхээр миний хүчийг сорсон, миний хэр одоо ачаад ахыг сорсон ажил байлаа. Тэгээ тэр болгон дээр өдр болгоо асуудал үүснэ мэдээж ажил хийх гэдэг амаргүй. Тэр асуудал болгоныг тухайн үедээ яаж шийдэх үү гэдгээс гадна хамгийн гол нь энэ өрөөнд би унтлагын өрөөнд би нөхртөө ярьд юм бэл. Тэгэд би тийм жоохон стрессгүй. Тэр хүмүүс наа чи ийм их ажил хийдэг гэж хэдий завдаа гэж бүжиглээл энийгээ яваад идэг гэдэг. Тэгээд тийм болохоор энд бол миний хамгийн татны сэтгэл зүйч байдаг юм шиг санагддаг унтлагын өрөөнд. Тэр бол манай нөхөр. За дараагийн гоё шийдлийг харах уу? Нэг өрөө ямар их гоё шийдэлт юм бэ? За тэгвэл дараагийнх нь кино үзэх дуртай. Би тэр бүр заримдаа өглөө их тосоо кино үзчихдэг шээ. Тэгээ би бүр ингээ өглөө их тосоо заяа кино үзэхээр маань хөр гоё инээдмийн кино үзье, гоё романтик кино үзье гэдэг аахгүй. Яг тэгвэл өглөө хүмүүс ажилда одоо өглөө яаж босч ямар сэтгэлтэй байна тэр өдөр бас тэгж өнгөрдөг. Тэгээ би ч бас өөр аягүй тийм өгөө аваа сайтай. Нэг жоох ингээл хэцүү мессеж ирэх юм уу болохгүй бүтгүй юм ирэх юм бол тэр өдөртөө нэг жоох ингээд өгдөг. Тэгсэн чинь манай хүн болохоор наг чи романтик кино үзэн шүү, гоё инээдмийн кино үзэн шүү гэдэг нэг амар кино үзчих юм бол тэр өдөр чинь ингээд явчихна гэж айдаа юм шиг байгаа. Тэгээд нэг удаа бид амар тийм гоё романтик кино үзсэн чинь би уйлцсан. Хөөрөд. Тэгэнгүүт бас матсан бах манай хүн. За энэ нөхөрт өглөөд бас юм кино үзүүлж болохгүй мэн гэд. Яг тэгвэл тэр өдөр 6-7 төрлийн ажил хүлээж байдаг. Тэр болгонд би өөрийгөө айгүй гоё 50 авч гарах хэрэгтэй байдаг тий. За тэгвэл тэлээ ямар хаан байрлаж ин гэч энэ атмосферт нэг гоёгоц. Одоо энэ жоохон найшлуулж болно. Дэлгэцээ, телевизээ. А тэгээ телевизийн суурийг зүгээр шидээгүй ханд хатаагүй. Ханд ингээ хатчихаар яг ингээд нэг зүгтээ очиод энд ингээд одоо буйдан байна, ор байна те. Тийм болохоор аль алинд нь тохируулаад хаан үзмээрээ нэгдгээ шидээд энэ хөдөлгөөнтэй телевизийн суурэ нааш цаашд болох байна. Гоёгоц. Ийм гоё байна. Унтлагын өрөө хаалга нэггүйт өөдөөс ханаагаад иймэрхүү байх хэвээр байлээ. Яг түгхэр нэг унтлагын өрөөнд хүн хамгийн чөлөөтэй байдаг, өрөөрөө байдаг. Тэ? Тийм болохоор хүн ингээд орж ирч хаалга дуурахад одоо бас мэтгэнэ вэ. Тэгэхээр шууд ийм гоё хан байгаад шууд унтлагын өрөө юм харагдахад тохиромжгүй юм байна. Одоо бүгдээрээ бит хоёрын угалах өрөөрөө оръё. За бас л өглөө бас л угалах өрөөрөө орхон л дээ. За ийм гоё өдөр уулын өрөө байна. Энэ бол өстой үнэхээр гоё. Миний мөрөөдөл биелсэн. За мэдээж эхнэр нөхөр хоёрын угаалт төр байгаа. Өөр өөрийн тойл байгаа. А одоо манай хуучин байр бас яг ийм өндөр тойлтай. Тэгээд манай нөхрийн тойл айгүй амархан юм уу болдог. Миний тойл гайгүй байдаг. Тэгээд ийм хоёр тастай тойлтай, хоёр юм ятай. Тэгээд ийм өндөр тастай болохоор өндөр тазаад байгаа ийм өндөр тойлтай. Болор шилэн болор гэрэл байт. А тэгээд яг энтэйгээ уусаад адилхан юм гоё авчууртай. Нутлах өрөөгөө ороод орой ирээд эсвэл өглөө босоод саунд орох нь. А нийтийн саунд болохоор бас ингээл ороод суухад жоох юм сэтгэл зүйтэй байдаг л да тий. Тэгэд нөгөө байнга шууд хүссэн үед очиж орч чадахгүй. А тэгээд эмхтэй хүмүүс юм гоё арьстай одоо бас гоё жингээ барих аа мөн стрессэд тайлахын тулд саунд судаг. Тэгэхээр бид нэр одоо манах шууд энэ саунда гэрийн саунд орох нь. Аа энийг болохоор яг манай дизайнер сурдаа шийдсэн байгаа. Саунд шүршүүр баан гурман тусдаа нэг өрөө бол байхаар яагдгүй л чихтэй орчныг тусна нэгээд аа наана зөвхөн угалтуурын тавцанг одоо vanity topic бол бид нар бас ингэж тусна хийж өгсөн байгаа нь бас онцлог байгаа. Өглөөсөө тусанд орцсон. Тусанд орцсон. Том болгоо альчир хатаацсан. Одоо шууд хувцсны өрөөрөө орох нь. Би тэрийн хамгийн дуртай өрөө бас. Яг ер нь бүхрэнд дуртай юм шүү. Цэрээ. Өндөр таацтай болохоор өндөр шкаф орцсон байгаа. Хувцас амсууд толин тараад альнийг амсгүй яах вэ гэд. А тэгээд энд болохоор яах вэ? Нөхөр өглөө өмсөх хувцас оройд энэ ч бэлдээ тавьчих болно. Энэ хөшгөн унтлагын өрөөний хөшгтэй юм адилхан байгаа. Тэгэд ийм бууралттай шилтэй. Тэгээ цаанд хувцас бас харагдах хэвээр. Тэгвэл ингээл энэ шкафнууд чинь нэгэл нэгэл үзэд байхасаа илүү ингээд цаанаас нь наанаас нь хараад яачна. А тэгэд нөгөө цулгуу шилэн байх юм бол хит ингээд олон өнгийн хувцас харагдаж жоохон замбраагүй харагддаг. За одоо бүгдээрээ битэрийн өрөөнд амир утчлаа. Одоо бүгдээрээ хүүхдийн өрөө үзье.
Одоо би хүүхдийн өрөөний яг голдон зогсож байна. Тэгээд хоёр хүүхдийн өрөө байгаа. Миний хоёр талд. Тэнгүүтлээ энэ өрөө болохоор энэ Хан Төглийн энэ Хан Төгөл Хотхоны хамгийн бас гоё шийдлүүдийн нэг. Яг үг гэхээр хүмүүс болохоор хүүхдтэй хит том орон зай бий болгож өгөөд тэг хаалгын нэг хаалгатай бичдэгтэй. Тэгэл шууд коридор өгдөг. Тэгэхэр хүүхдэрээс тэр өрөөнөөсө гардггүй өрөөндөө юм хийгээлэд хийгээлэд ингэж өгдөг. Тэрнээс бол бас хитрхий ганцаардах. Гэр бүлийнхэнтэйгээ татна одоо нөгөө миний би ч нэг асуудлуудаа яриад өгдөг шүү дээ. Асуудлуудаа ярихгүй байх. Ингэж явсаар хагаад хүүхдэд бас айгүй их юм асуудал стрессэд үүсцэн байдаг. Тийм болохоор тэрнээс сэргийлээд энэ бол би энэ архитекторт айгүй баярлж байгаа. За одоо тэгвэл Бэрхэг өрөөрөө оръё. Миний охин чинь хятадд сурдаг болохоор одоо онлайнаар хичээлдэж байгаа, явж чадахгүй байгаа. Тэгээд одоо энэ өрөөнд ирэхээр гэтэл миний охины багийн мөрөөдлөөр тохижуулсан байгаа. Тэгээд одоо сая чинь бид нар ковид гээл ингээл янз бүрийн болоод байраа тохижуулах хугацаа жоохон удсан. Бараг жилийн өмнө бид нар ингээд ярилцаад хийжсэн. Миний охины мөрөөдөлд ихтэй одоо жоохон өөрчлөгдсөн байж магадгүй юм шиг байлаа. Ингээд хөндлөнгөөс хараад байхад өөрөж гисэн надтай ярилцсан гэсэн намайг завтаа болохоор аавж ярьтагаа. За тийм миний охины өрөө юм байна. Бэрхэт хамгийн таалагдсан нь өдөн абжуур. За тийм миний охины хөөрхөн зургнууд энд байна. Өшөө олон зургнуудыг нь болохоор яаж угаалгаж тавих, яах нь өөрөө шийдэх бах. Би зүгээр энэ төр зордоо ингээд юм багийнхан юм зургнуудыг тавьсан байгаа. За яг одоо 6 дугаар ангийн сурагч гангарын өрөөнд бид нар орж ирсэн байна. За тэгэд гангар маань гангарын одоо нэг ярддаг юм нь юу гэж? За ингэсэн. Нэг өглөө унтаж байсан. 8:30 гэж байхад. Тэгээд сэрээсэн чинь цагаан арснаа шоконд ороод Яна умбга би унтчихжээ би угын сэрүлэг тавьсан л юмсан. Яна умбга энэ шилжилтийн нас өстө хэцүү юм. Одоо бүх юм өөрөө мэддэг болсон. Багш нар аягүй гоо шилжилтийн насны тухай ярьж өгд юм бэлээ. Тэгээд тэр шилжилтийн насаар аягүй төрөө барьж байгаа. Яг шилжилтийн насан дээр байгаа болохоор яг чи надаа энэ хоёр цонхтой тэгээд энэ тагттай юм гоё юм гэрэл гэгээтэй өөрөө хэрэгтэй ах гэж бодсон. Өсөлтөнд нь нөлөөлөх байх, сэтгэн бодлогод нь нөлөөлөх байх. Тэгээд энэ тагтан дээрээ гараад хийлээ тоглох байх гэж бодож байгаа. Тэгтээ тэр хүүхд тоглохыг би мэдэхгүй байна. Тэгтээ нэг стори хийх л байх. Тоглож байгаа сторийг. Тэгээд гангарын өрөөний гэрлийг аягүй хөрөх юм. Хөдөлгөөнтэй гэрлэр шийдсэн байгаа орны хажуугийн гэрлийг. Тэр манай хөдөлгөөний өрөөний гэрэл болохоор яг дээрээсээ юусэн тий. Ингээд хажууд байдггүй. Тэнгүүд гангарынх юм. Хөдөлгөөнтэй. Гангар бол яг гэвэл өстө хаан л бол хаан хичээлээ хийдэг. Заримдаа энэ одоо байгаа өрөөнийхөө энэ мен дээр нэг суудсан энэ орон дээрээ ингэсэн хичээлээ хийж идэг. Оо тэгэл сууж байгаа л хичээлээ хийн энэ төр ингээл аюу хөдөлгөөнтэй байгаа цааш. Тийм болохоор ийм гэрлийг ингэж шийдэж өгсөн байгаа. Тэгэд ер нь дараагийн байрандаа орно гэдэг, дараагийн гэрээ тохижуулна гэдэг миний бодлоор бол нуул туршлага байт юм билээ. Урд нь ямар байсан яавал зүгээр юм байна гэдгийг ингээд бүр ингээд мэдэрсэн. Тэр гангарыг харж байгаад нэлээ өөрт нь юм зориулсан өрөө хийж өгсөн байгаа. Тэгээд тагтан дээр бол нэлээ гарах байх гэж бодож байна. Айлын хүүхдүүдийг их харах байх. Тэгээд айлын хүүхдүүд гарвалгүйгэл гарах байх. Тэгээд хамгийн гоё нь гангарын өрөөнөөс Биркагийн өрөөнөөс гал тогооноос цочны өрөөнөөс шууд энэ нуур харагдана. Зундаа нуур өвөлдөө усан готог. Ийм гоё харагдана. Ата бүгдээрээ за энд ингээд хоёр хүүхдийн угаалгын өрөө байгаа. Бичээр ингээд өмнөх байрнуудад дандаа ажлын өрөө хийдэг байсан. Бүөр тусад нь өрөө гаргаад бүх ажлын хүмүүд тэгэд ингээд ирэхээр ажил дээрээ ч суугаал, ахаал нэг өрөөнд орж суугаал, ажиллаал ингээд байнэдаг. Сүүлдээ аль бичээр ч жоохон тийм төвөгтэй санагдсан. Энэ бол миний бүр амар чухал ажлын өрөө болсон байгаа. Би ялгсан байгаа. Энэ бол цэвэр миний санаа. Йоганы өрөө ямар байна? Там тайлтай. Тэг гоё тайвшруулах ногоон өнгөтэй. Гэл энд бүх юм гоё юм тайвшрлын, эрүүл байх, ухаалаг байх. Бүх зүйл энэ өрөөнөөс эхэлнэ.
Тэгээд энэ өрөөндөө бас номын тамир хийнэ гэж бодож байгаа. Бас манай бурхны хэсэг байрлна. За энэ болохоор энэ их гоё шийдэл. Энэ болохоор энэ ч нэ ингээд номоо уншаа. Энэ дээрээ жоохон дэвшлүүлэл ингээд номоо уншаа. Тарара бара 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 гэж болж байна. Йогны өрөө бас ийм өндөр таацтай. Энэ нөгөө манай байр чинь хаус чинь өөр юм гурвалж юм оройтой. Тэгээ гурвалж оройнууд нь ийм томороо биш бас ийм том жижиг юм байгаад байгаа байхгүй юу? Тэнгүүд тэр орой гурвалж оройныхоо оройгоо ийм алдахгүйгээр бас энэ дотор интерьерийг хийж өгсөн байгаа. Зарим айлууд тийм гоё өндөр биш энийг ингээд тагласан гэдэгтэй. Тэгэхээр энд бүх юм болох нэ бясалгал хийж болох нэ. За бясалгалыг бол тэгэл хийн штэ ингэж сууж байгаа л. Та нар бас гайхаж магадгүй Undarmaa-с өөртөө зориулсан өөрөө бол йогны өрөөгөө хийгээл штэ. Ингээл хэлтгэж байгаа. Миний охин бас айгүй хөөрхөн. Йога сүлүүд айгүй сонирхоод байгаа. Миний охин айгүй бас айгүй гоё хөдөлгөөнтэй байдаг. А нөхөр маань бол угаасаа тамирчин хүн. Манай нөхөр л баг телевиз үзэж байхдаа волейболын бөмбөгөө ингээл байждаг таслаа ягэл. Тэгв одоо бидний ийм сонирхол бол маш их байдаг. Тэр алганыг бид нар ингээд гэртээ шингэн гэвэл бол дийлэхгүй л дээ. А тийм болохоор энэ хотхонд өөрт нь бүгд байна. Клаб хаус байна. Спортын өвлийн ордон байна. Барина гэсэн. Тэгэл энэ гадаа гангарт зориулсан баг мөсөн каток байна. Ингээл гоё агаар байна. Уул байна. Шууд гараа талахчих гээл ингээл бидний өөрсдийгөө саатуулдаг, өөрсдийнхөө эрүүл мэндийг та би эрүүл мэндэд анхаарал тавьж хийдэг бүх зүйл энэ хотгонд байна. За ийм байна. Тэгээ дараа дараагийн влог дээр зөндөө гоё юм ярих байхаа. Тэг ганцаараа ярих гэдэг бол яг хэцүү юм байна. Төхөр маань байсан бол илүү сонирхолтой юм ярих байсан л байна. Гэхдээ та бүхний хүсэн хүлээсэн, миний ч гэсэн яарсан хоом төр маань ингээд өндөрлөж байна. Аз жаргал гэсэн бүгдээрэнд нь